шинжилгээний их юм их чуулганд бас оролцох юм цавшаа төхөөсөн бас тул их талархаж байна. Тэгээд Монгол Улсын ерөнхийлөгч асан ноён одоо очирод байгаа. Монгол Улсын давхарлын дарга болсон одоо гончгой даргадаа одоо таарч одоо давхарлын дарга ерөнхийлөгчд дуудлахаас илүү активч гэж дуудвал үлдээх тийм сэтгэлийн таашаалтай байгаа болов уу гэж бодоод байгаа шүү дээ. Тэгээд хүндэт активч та бүхтээ энэ өдрийн алдаа болно дахин одоо мэдчилж ээлж тэгч болгоны одоо үйл ажиллагаанд амжилт хүсье. За тэгээ өнгөрч байгаа энэ бар жил бол манай Монгол Улсын шинжлэх ухааны салбар, шинжлэх ухааны технологи инновацийн салбарт бол их тийм ээлтэй ийм сайхан жил байлаа гэж бас би бодож бэлгэшээж байгаа салбарын сайдын хувьд. За тэгэхээр юу түрүүн бас Монгол Улсын ерөнхийлөгчийн зарилгаар одоо Монгол төрийн хамгийн дээд чанар Чингис хаан одон гэсэн ийм сайхан одон манай Дорж хотуга дах хэмж одоо хүрдсэнд одоо эрдэмтэн болон Монголын ард түмэн бүгдээрээ хүн талархал одоо илэрхийлэх ёстой гэж бодож байна. За тэгээд бас өнгөрсөн 7 хоногт Монгол Улсын ерөнхийлөгчийн зарилгаар одоо ахтимч гэсэн мэрхэн үндэстэй цолыг одоо 5 ахтимч маань хүртсэн. Батэшиг, Хан Улзий, Чин Даргачаа, Инхбат, Инхтуя гэсэн юм ахтимчтай бас эрдмийн их амжилтыг бүсгэж байна. За өнгөрсөн 2 жилийн хугацаанд эрдэмчлэгэний ажилтны тоог бид нар 10% өсгсөн гэж бас би хэлхийг хүсэж байна. Нийт 115 эрдэмчлэгэний ажилтны тоо нэмэгдсэн. За энэ бол Монгол Улсын засгийн газрын 21 оны 299-р тогтоолоор шинжлэх ухааны ахтийн харьяанд тархи судал, тархи сэтгэл судлалын хүрээлэн шинээр байгуулагдсан. За шинжлэх ухааны технологийн сургуулийн арай ой модны сургалт судалгааны хүрээлэн, дулааны техник үйлдвэрлэлийн эколоны хүрээлэн, экологийн хүрээлэн тус тус төсвийн санхүүжилттэй болгосон мөн зарим бүрэлдэхүүн гэдэг хормтой нэмэгдсэн байгаа. Би ягаад энийг онцлохыг хүсэж байгаа нүгээр бид нар нэг зүйл үзүүлэлтийг харж явах хэрэгтэй юм байлаа гэж би ойлгосон. Юу гэхээр 1 сая хүнд ногдж байгаа эрдэмтлэгэний ажилтны тоо гэдэг их чухал үзүүлэлт юм байна гэж би ойлгоод байгаа. Тэгэхээр өнөөдөр манайд чинь 1 сая хүнд ногдж байгаа эрдэмтлэгэний ажилтны чинь 450 орчим ногдж байгаа. Тэгэхээр энэ бусад улсуудтай одоо хөгжлийн түвшинтэй ижил байгаа нэг дараанаас ихэлсэн улсуудтай одоо Казахстанаас ахуулаад ингээд харьцуулах юм бол энэ тооч нь 2-3 дахин бага байгаа юм байна гэж хараад байгаа. Тэгэхээр энэ үзүүлэлтүүд их чухал учраас энийг энэ дээр одоо бас ер нь Монгол Улсын засгийн газар санхаарлаа хандуулж ажиллах хэрэгтэй юм гэж ингэж ойлгож байгаа. За энэ дээр мэдээж хувийн хвшлийн бас бид нар тоог оруулах хэрэгтэй. Хувийн хвшлийн эрдэмшлэгэний ажилтнуудын тоог оруулах хэрэгтэй. За 2022 оны одоо шинжлэх ухааны салбарын санхүүжилтүүд бол 47.5 тэрбум буюу 50 орчим тэрбум төгрөгөөр одоо батлагдсан. Яг нь ковидын 2 жилд бол бас энэ санхүүжилт бол яг хасагдсан. Гэхдээ ямар ч байсан 23 оны улсын төсөвдөр бол яг өмнө одоо 2021 оны төвшөнд бол одоо энэ санхүүжилтийн хэмжээнд хүрэхээр ийм санхүүжилтийг баталсан. За гэхдээ энэ санхүүжилт бол үнэхээр одоо учир дутагдaltaй байгаа. За энэ дээр бол бид нар бүгдээрээ бүлээн зөвшөөрнө. Тэгэхээр үндсэндээ бол дотоодын нийт бүтээгдэхүүний 0.1% төрөхгүй санхүүжилт хийчээд тэгээд энэ санхүүжилтээс үрдэн бүлээн тэр чинь одоо талаацтай судалгааны энэ одоо үрдүн инновац патент хүлээн гэдэг бол бас их чамлалтай ийм үзүүлэлтүүд. Тэгэхээр түрүүн манай ерөнхийлөгч манаас их тодорхой хүнд ойлгомжтой тодорхойлж хэлдэг гэж бодлоо шүү дээ. Бид нар баг зардалтай баггүй ажил хийдэг хүмүүс шүү гэж хэлж дээ. Энэ бол бас Монголын төрд хэлж байгаа ийм одоо мессеж болов уу гэж бас бодож суулаа. За тэгэхээр мэдээж энэ дотоодын нийт бүтээгдэхүүний 1%. За бусад улс орнууд бол одоо дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ 2%-ийг одоо зарцуулж байгаа. За гэхдээ бид нар ерөнхийдөө энэ Монгол улс гэж харах юм бол энэ шинжлэх ухаан зарцуулж байгаа мөнгө бол бас баггүй болцсон байна гэж харагдчих. 2-3 үзүүлэлтүүдээс. За нэгд нь бол өчигдөр засгийн газрын хуралдаан дээр засгийн газрын хэрэг даргын одоо танилцуулсан тооцоо судалгаагаар Монгол улсын яамд орон нутгийн төрийн бус байгууллагаас сүүлийн 3 жилд одоо 20 сая төгрөгөөс дээш өртөгтэй судалгаа гэдэг одоо тендер зарлаж санхүүжүүлсэн дүн бол 182 тэрбум төгрөг. 182 тэрбум төгрөг. За энэ бол энэ ямар хэмжээний мөнгө вэ гэхээр бидний шинжлэх ухааны технологийн санхүүжилтээс даруй 18 дахин одоо санхүүжилт бол одоо хоорондоо ямар ч бодлого уялдаагүйгээр зарцуулагдж байна гэсэн одоо үг юм байна. Тэр энэ дээр бас бид нэр тодорхой хэмжээнд өгөх ёстой болов уу гэж би ойлгож байгаа юм. За ингээд энэ үндэсний статистикийн газраас хийсэн энэ судалгаагаар 20 онд хувийн хвшлээс судалгаа хөгжүүлэлтэнд нэг 10.2 тэрбум
инновацийн үйл ажиллагаанд бол 200 орчим тэрбум дөрөв зарцуулсан байна гэдэг энэ статистикийн бас тооцоо судалгаа. За ингээд энэ 200 тэрбум дээр төрүүчийн одоо 182 тэрбумыг нэмэх юм бол үндсэндээ 382 тэрбум дөрөв одоо шинжилгээний технологийн сангаас гадуур одоо энэ санхүүжилтүүд хийж байна. За энэ бол одоо манай дотоодын нийт бүтээгдэхүүнд орох хэвээр ийм тоглоо ойлгож байгаа. За шинжилгээний технологийн салбарын хүний нөөцийн чадвархийг бэхжүүлэх нийгмийн батлагыг хангах чиглэлээр бас 22 оны 107-р тогтоолоор албан хаагчдын цалингийн доод хэмжээг бодлож нийт албан хаагчдад цалингийн одоо 5 шатлалаар цалинжих шийдвэрийг гаргуулсан. За ингэснээр эрдэм шинжилгээний ажилтнуудын тогтвол сурчлалтад ажиллах ур чадвар суурилсан цалин урамшууллын механизмыг бүрдүүлэх анхны алхам болсон. За одоо цааштай бид нар цалингийн бондоо одоо өсгөх чадах юм бол түнд зохицуулан үр дүн бүтээмжтэй ажиллах ажиллаж байгаа одоо ажилтнуудынхаа цалин одоо 2 дахин нэмэх ийм боломжууд зарим хөрөлдөн дээр нэгдэж байна гэж харж байгаа. Тэгэхээр яг хоо би энэ юунуудын шинжилгээний ажилтнуудын залуу ажилтнуудын нөгөө бие тамрын арга хэмжээнд дээр очиод ерөнхийдөө шинжилгээний ажилтнуудын цалин нэг даалгах боломж байгаа гэж хэлсэн энэ мессежийг хүн явсан юм байна. Тэгэхээр энэ бол нэг жил ингэж чадахгүй тэр бол мэдээж ойлгомжтой. Гэхдээ үе шаттайгаар бид нэр энийг хийх юм бүрэн боломж байна гэж харж байгаа. Тэгэхээр түрүүний одоо нөгөө шинжилгээний технологийн сангаас зарцуулагдж байгаа 382 тэрбум төгрөгийг бид нэр зөв зохицуултуудаар хийж аль болохоор одоо энэ хүрээлэнгүүдээр энэ улсын хөгжлийн шаардлагатай байгаа том техник эдийн засгийн үндслүүд энэ суурь судалгаануудыг хийж чадах юм бол энэ бид нар хийх юм бүрэн боломжууд байгаа. За ингээд 23 онд бид нар энэ үр дүнд суурилсан санхүүжилтийн тогтолцоонд одоо зарим хүрээлэнгүүдэд шилжүүлнэ. За энэ хүрээнд бол энэ манай эрдэм шинжилгээний ажилтнуудын одоо цалин хөдөлмөрийн бүтэмж одоо үнэлэмж өсөх юм боломжууд нь байгаа болов уу гэж харж байна. За 93-аас 2021 оны хооронд энэ шинжилгээний технологийн сангаас одоо 178 тэрбум төгрөгийг бид нар нийт 4244 одоо судалгаа хөгжүүлтийн ажилд санхүүжүүлсэн байна. Тэр нь бол ингээд бид нар яг ямар мөнгөийг ямар санхүүжилтийг одоо ингээд энэ шинжилгээний технологийн сангаас зарцуулаад байгаа. Энэ нэг ямар үр дүн гарсан бэ гэдэг нь нийтэд буюу энэ шийдвэр гаргагч нарт одоо ойлгуулдаг энэ чадвар бид нарт их дутуу байна. Хэрэглэх хэмжээ тийм ээ. Тийм учраас энэ чиглэлээр бид нар одоо ингээд өөрсдийнхөө хийсэн гаргасан үр дүн одоо бид нар нийтэд мэдээлэх юм зайлшгүй шаардлага байна гэж бодож байгаа. Би анх сайд болж ирээд энэ чинь баг жидүү болцсон юм биш үү гэсэн нэг ийм шүүмжлэлтэй одоо сэтгэлгээгээр бас ингэ хандж ирсэн. Үнэхээр энэ 180 тэрбум төгрөгийг аваад ингээд 4000 гаруй удаа судалгаа санхүүжүүлсэн байна. Энийний үр дүн хаана байна гэж. А гэтэл энэний үр дүн одоо ингээд бид нар гарч үзэхэд бол одоо 4244 судалгаа хөгжүүлтийн ажлын үр дүнгээр 51572 үр дүн баталгаажсан байна. Энэ бол одоо түрүүний хэлдэг баг мөнгөөр баггүй ажил хийдэг гэдэг бол үр дүн энгээр би баталгаажна гэж ойлгож байгаа. Тэгэхээр цаашдаа бид нар энэ санхүүжилтэнд таарвал шинжилгээ ухааны тэргүүлэх чиглэл цөм технологийн чанартай цөөн тооны төслийг одоо санхүүжүүлэх ийм тогтолцоо одоо шилжих хэрэгтэй гэж ойлгож байгаа. Ер нь бол яг дунджаар нэг одоо судалгаанд нэг 14-аас 20 сая төгрөгийн санхүүжилт хийчээд тэгээд тийм судалгаанаас бид нар үр дүн ихэнэ гэдэг бол их хэцүү шүү дээ. Тийм ээ. Тийм учраас бид нар энэ шинжилгээ технологийн сангийн дээр тодорхой өөрчлөлтүүд хийж одоо суурь судалгааны санхүүжилтийн тогтолцоо, өрсөлдөөн одоо судалгааны санхүүжилтийн тогтолцоо бид нар нэвтрүүлэх ийм бас эргэцүүн одоо бид нар боломжтой болсон 23 оноос бас энэ шинжилгээүүдийг хийгээд явах юм боломжууд нь гарч байгаа болов уу гэж бодож байна. Тэгээд цаашдаа дан ганц энэ хүрээлэнгүүдийн эзэмшлигэний ажилтнууд хүрээлэн дангаараа биш салбар дундын энэ судалгаанууд бас их зайлшгүй одоо шаардлагатай юм байна. Тэр дотор манай ихтэйд сургуулиуд энэ хүрээлэнгүүдийн хамтын судалгаа за дундын лаборатори нээлттэй лабораториудын тогтолцоо бидний хэрэгжүүлэх юм зайлшгүй шаардлага байна гэж үзэж байгаа. Бид нар хоёр удаа ихтэй сургуулиудынхаа удирдлагууд хүрээлэнгийн захирлуудтай бас ингэж хамтарч одоо хилцүүлгүүдийг хийсэн энэний үр дүнгууд бас нэлээд гарч байгаа гэдгийг бас би онцолж хэлээ гэж бодож байна. Тэгэхээр энэ чиглэлд бас нэлээд сон санаачлаг гаргаж ажилласан одоо манай Монгол Улсын их сургууль хими хүрээлэн зэрэг одоо энэ хамтын ажиллагаагаа улам шин шатанд гаргаж байгаа ийм сайн санаачлууд байгаа учраас энэ дээр бас баярлал талархсанаа бас илэрхийлье гэж бодож байна. За ингээд засгийн газраас шинжилгээ ухааны технологийн сангаас тэтгэлэг олгох, сангийн хөрөнгийг зарцуулах, түүнд хяналт тавих журмыг бид нэр шинжилж батлуулсан. За энэ 23 оноос бол энэ журам үйлчилж эхэлнэ. Тийм учраас бол бид нэр тодорхой одоо ингээд тодорхой суурь судалгаа, хэрэглээний судалгаа, за туршилт зөвшөөрөлтийн ажлууд нөгөө яг бидний нэг сул тал болчиход байгаа тэр нэг та бүгдийн ярьдгийн өгтийн хөндгийг ярьд юм бэл энэ санхүүжилтийн одоо тэр туршилт судалгаа тэгээд яг нөгөө юу болгох
шинэ бүтээл болгох, патент болох энэ циклийг, энэ алдагдаад байгаа энэ циклийг бид нөхөх ийм санхүүжилтийн юм зөв тогтолцоо дуу шилжүүлэх зүйлтэй юм байна гэж харж байгаа. За 23 оны төвшөнд бид нэр шинжлэх ухааны технологийнхаа хуулийг одоо улсын хурлд өргөн барьхаар бэлдэж байна. Тэгээд улсын хурлд өргөн барьж энэ хуульмар би батлагдаж гарна гэдэг дээр бол хатхан жиргэлзээ байхгүй байна. За ингээд салбарын санхүүжилтийн олон их үүсвэрийг бид нар бүрдүүлнэ. Салбарт шаардлагатай байгаа шинжлэх ухааны хүрээлэнгүүдийн нэгдсэн цогцлбор, шинжлэх ухааны парк, салбар дундын нээлттэй лабораториудыг зохион байгуулна. За захимшил салбарын захимшилтийг эрчимжүүлж технологи мэдээлэл зөвлөсөн шинжлэх ухааны үйлчлэгийг нэвтрүүлэх нээлттэй цахим платформыг бий болгоно. За чадварлаг хүний нөөцийг гадаад дотоодоос бүрдүүлэх залуу эрдэмтэн судлаачдыг дэмжих зэрэг олон шинжилтийн зорилтуудыг одоо төлөвлөн үе шаттайгаар хэрэгжүүлж байна. За энэ хүрээнд нэгдэн шинжлэх ухааны технологийн тухай хуулийн шинжилсэн найруулга, шинжлэх ухааны паркийн эргэцүүлэн байдлын тухай анхдагч хуулийг тус тус батлуулахаар үзлээр өмтлгийг боловсруулад хууль зүйн дотоод хэргийн хамтаа одоо хамтран ажиллаж байна. Орой хугацаанд энэ үзлээр өмтл батлагдана. За энэ хуулиар бид нэр яг юу өөрчлөх гэдэг вэ гэж. За энэ хуулиар бид нар шинжлэх ухааны технологийн нэгдсэн бодлого төлөвлөлт, за бүтэц тогтолцоо, орон нутаг, төр орон нутаг эрдэмтэн судлаачдын нийтлэг эрх үүргийг илүү наривчлан зохицуулна. За суур шинжлэх ухааны хөгжүүлэх үндэсний бүс нутгийн орон нутгийн төвчин судалгаа хөгжүүлэлтийг хөгжүүлэх энэ тогтолцоог бий болгоно. За ховийн судалгаа хөгжүүлэх тогтолцоог дэмжих бас ийм эрх зүйн очныг бий болгоно. Тэгээд чадварлаг хүний нөөцийг бэлтгэх. За шинжлэх ухааныг дэвшсэн соёл түгээн дэлгэрүүлэлттэй холбоотой ийм одоо эрх зүйн зохицуулалтыг тусгаар одоо бэлдсэн байгаа. За мөн Монгол улсын шинжлэх ухааны технологи хөгжүүлэх тэргүүлэх чиглэл цөм технологийн жагсаалтыг засгийн газрын хуралдаанд хилцүүлж батлуулахар ажиллаж байна. За ингээд энэ жагсаалт батлагдаж гарснаар цаашдаа 23-24 онд энэ шинжлэх ухааны технологийн сангаас болох санхүүжилтийг ийг одоо бид нар энэ илүү тэргүүлэх чиглэл цөм технологилуугаа чиглэлсэн хамтын одоо эрдэмтдийн хамтын хийсэн судалгаа дундын одоо лаборатори, нээлттэй лаборатори дээр хийсэн энэ судалгаануудыг бас дэмжих ийм их хэцүү орчин бүрдэж байгаа гэдэг бас онцлж хэлье гэж бодож байна. За хоёрт нь засгийн газрын 21 оны 377-р тогтоолоор аймгийн боловсролын газрыг боловсрол шинжилх ухааны газар болгон өөрчлөлт зохион байгуулсан. За 299-р тогтоолоор шинжилх ухааны технологийн үндэсний зөвлөлийг хууль тогтоомжид заасан чиг үүргээ хэрэгжүүлэх боломжийг өргөж орон тооны ажлын албатай болгосон. Өмнө нь бол ингээд энэ шинжилх ухааны үндэсний зөвлөл бол нэг юм сайн дурын маягтай, авсар маягтай явдаг. Одоо бол орон тооны ажлын албатай болсон. 21 аймаг нийслэлд шинжилх ухааны технологийн салбар зөвлөлийг байгуулж, аймаг бүхэн боловсрол шинжилх ухааны газар одоо шинжилх ухаан хариуцсан юм одоо ажилтнтай одоо болсон. Энэ бол биднэрт олдож байгаа их том боломж болов уу гэж бодож байна. За энэ жил 23 онд аймгийн засаг дарга нартай байгуулсан гэрээнд орон нутгаас аймаг бүрээс судалгаа, хөгжүүлэлт болон инновацийн төслүүдийг хэрэгжүүлэх шаардлагатай 200-аас 300 сая төгрөгийг орон нутгийн төсөв шийдвэрлэх ийм гэрээг засаг дарга нартай байгуулсан. За энэ бол үндсэндээ нэг аймаг дээр одоо 200-аас 300 сая гэдэг бол бараг биднэрт 2 тэрэмээс 3 тэрэм төгрөгийн одоо хамгийн багадаа 4 тэрэмээс 5 тэрэм төгрөгийн ийм санхүүжилт нэмж одоо олдох юм боломжууд гарч байна гэсэн үг. Эм дээр одоо манай хүрээлэнгүүд бас их төвтэй ажиллах хэвээр. За гуравт нь бол цахим нээлттэй шинжлэх ухааны хөгжүүлэхэд чиглэсэн шинжлэх ухааны технологийн Мори мэдээллийн нэгдсэн платформыг хөгжүүлэх ажлыг эхлүүлсэн байгаа. За энэ платформ ямар учиртай платформ болох вэ гэхээр яг бид нар өөрсдийнхөө Монголын одоо Web of Science, Монголын одоо Scopus мэдээллийн санг бид нар өөрсдөө одоо бий болгох ийм боломжууд бидний өмнө бүрдэж байна гэж хэлж байна. Одоо тэр болгон бид нар Scopus гэхээс илүү Монголын шинжлэх ухааны Scopus-ийн одоо төвсөнд аваачих ийм одоо хэрэгцээ шаардлага бас бид нарт байна гэж харж байгаа. За дөрөвт нь хөрөнгө оруулалтын чиглэлээр шинжлэх ухааны хүрээлэнгүүдийн нэгдсэн цогцлбарын барилгын ажлын хөрөнгө оруулалтыг 24 онд нийт төсөв төртгөн 94 тэрбум байсан тийм ээ. Одоо нийт 154 тэрбум төгрөг болгож батлуулсан. За энэ бол ингээ 24 оны хавар бид нар одоо нэгдсэн маягаар энэ хүрээлэнд одоо орох бидний одоо ажиллах орчин бүрдэх, хоорондоо хамтарч ажиллах орчин бүрдэх. Тэрхүү утгаараа дундын лабораториуд бий болох, нээлттэй лабораториуд бий болох, технологи дамжуулах төвүүд бий болох, хамтын офисууд бий болох. Бидний олон жил ярьжсэн энэ мөрөөдлүүд бас бодитд ажиллах ийм дэд бүтцүү зөөлөн болон хатуу дэд бүтцүүд одоо бүрдэх болов уу гэж бодож байгаа. За тавд нь шинжлэх ухааны эдийн засгийн зохицуулах үйл ажиллагааг идэвхтэй явуулах, судалгаа шинжилгээний үр дүнгээ эдийн засгийн хөдөлмжөөр илэрхийлэх одоо нэг ийм тогтолцоод бид нар бий болгоё гэж харж байна. Сая бид нар боловсрол шинжлэх ухааны байнгын хороон дээр анхудаа одоо шинжлэх ухааны чиглэлээр тухайн одоо сүүлийн 5 жилд хийсэн ажлуудынхаа тайлбар тавьсан. За тэгээд эргэжлээс бид нар энэ улсын төсөв батлахын өмнө эдийн засгийн байнгын ороо
боловсрол шинжлэх ухааны банк ороо, инновацийн банк ороо, гурван одоо хамтарсан байгаа ороо одоо энэ шинжлэх ухаан дээр хийгдэж байгаа өнөөдрийн магадгүй энэ хэлцэгч байгаа энэ тайлангуудын үр дүнг одоо энэ банк ороонуудын төвшөнд ярилцаж тухайн жилийн дараагийн одоо төсвийн санхүүжилтэнд хийх санхүүжилтийн энэ одоо хэмжээг ямар хэмжээнд байх вэ гэдгийг тогтоох ийм бас шинэ тогтолцоо орох хэрэгтэй юм байна гэдэг зүйлийг ойлгож их хурлын гишүүд маань ойлгож ер нь эргчлээс энэ одоо гурван банк орооны хамтарсан одоо хуралдаанаар хамт хилцдэг нэг ийм тогтолцоог бий болгоё гэж бид нэр тохирсон байгаа. Зөвхөн энэ манай шийдвэр гаргагч нар их мэдээлэл их муутай байгаад байна. Тийм учраас энэ шийдвэр гаргагч нарт бид нэр яг одоо энэ Монголын шинжлэх ухаан өнгөрсөн хугацаанд болон одоо дунд хугацаанд ер нь ямар хэмжээний судалгаа хийгээд тэр нь яг ямар үр дүнгээр яг эдийн засгийн утгаараа хэмжихээр ямар үр дүн гарч байгаа нийгмийн өгөөжлөөс одоо хэмжихээр ямар үр дүн гарч байгаа бэ гэдгийг бид нэр бас олон нийтэд сурчлах юм зайлшгүй шаардлага байна гэж харж байгаа. Одоо жишээ нь бол хийм технологийн хүрээлэнгийн эрдэмтд судлаачдын хийсэн энэ патентер Apo компани жилд 10-100 тэрбум төгрөгийн борлуулалт хийж байна. За дархны уух газар тариалангийн эрдэм шинжилгээний хүрээлэнгийн эрдэмтдийн хийсэн 144 сортоор болвол сорт гаргаж ирснээр одоо газар тариаланд жилд дунджаар 10 тэрбум, 6 жилийн дунджаар 61 тэрбум төгрөгийн цэвэр ашиг одоо олох нэмэр үртэг бий болох ийм боломжуудыг бид нар олгосон. Гэх мэтлэнгээр ийм олон эдийн засгийн боيون нийгмийн өгөөж өгж байгаа ийм судалгаанууд байгаа учраас энийг бид нар бас одоо сурчлах одоо ийм одоо шаардлага бид нарт байна гэж харж байгаа. За эцэст нь өчигдөрхөн Монгол Улсын засгийн газраас нэгэн түүхэн шийдвэр гарсан. За энэ ямар шийдвэр гарсан бэ гэхээр Асийн араа одоо 2050 Монгол Улсын урт хугацааны хөгжлийн бодлогын хүрээнд бүс нутгийн хэмжээнд өрсөлдөх шинжилгээ ухаан технологи инновацийн салбарын нэгдсэн бодлогыг тодорхойлох шийдвэрийг гаргах ажлын хэсгийг одоо Монгол Улсын шатар сайд эдийн засгийн хөгжлийн сайд Төхөрлбаатараар ахлуулж Минэби за боловсрол шинжилгээ ухааны сайд Захин хөгжлийн сайдаар одоо ахлуулсан юм ажлын хэсэг ажиллаж шин сэргэлтийн бодлогын дараагийн 10 жилийг одоо Монгол Улсын шинжилгээ ухаан технологийн одоо шин сэргэлтийн бодлого боловсруулж засгийн газар улсын их хурлаар танилцуулах одоо ийм үүрэг даалгавруудыг өгсөн байгаа. За энэ шийдвэр бол одоо өчигдөр гарсан. Тэгээ би их бэлгшээж сууж байна. Яг өнөөдөр одоо яг ингээд машин тухайн маань ингээд их хурл ахтэмчтийн маань хурл ингээд болж байгаад бол бас ингээд цаг хугацааны хувьд их сайхан гарч байгаа юм байна гэж бас бэлгшээж байна. Тэгээ нэг зүйлийг бас би та бүдгийн анхаарал хандуулъя гэж бодсон юм. Одоо очроо төрөн хэлэгч байна. Өнөөдөр орч их хурлын дарамар байна. Монгол улсын үндсэн хууль ийм 38 дугаар зүйл гэж байна. Монгол Улсын засгийн газрын Монгол Улсын засгийн газар бол төрийн гүйцэтгэх дээд байгууллага мөн гэсэн. За тэгээд Монгол Улсын засгийн газар үндсэн хууль бусад хуулийн хэрэгжилтийг улс орон дээр зохион байгуулж хангамж нэгдэн. Хоёрд нь шинжлэх ухааны технологийн нэгдсэн бодлого. Улсын эдийн засаг нийгмийн хөгжлийн үндсэн чиглэл, улсын төсөв, зээл санхүүгийн төлөвлөгөө боловсруулж улсын хурлд өргөж гаргасан шийдвэрийг биелүүлэх ийм үндсэн хуулийг үүрэгтэй. За гэтэл бид нар өнөөдөр хүртэл шинжилгээ ухааны технологийн нэгдсэн бодлогыг гаргаагүй явж байгаа. Үндсэн хуулийг засгийн үе үеийн засгийн газар зөрчсөн байна. Эхлээд Монгол Улсын шинжилгээ ухааны технологийн нэгдсэн бодлого гарч ийж энэ дээр суурилсан улсын эдийн засаг нийгмийн хөгжлийн үндсэн чиглэл батлагдж ийж энэ чиглэлээр суурилж улсын төсөв зээл санхүүгийн төсөв батлагдж явах ийм үндсэн хуулийн зохицуулалттай юм байна. Харамсалтай нь одоо бид нар 31 жилийн турш одоо ингээд энэ үндсэн хуулийнхаа энэ заалтуудыг бас өнөөдөр одоо ажил хэрэг болгож биелүүлж чадаагүй учраас Монгол улс өнөөдөр хөгжлийн юм төвшөнд байгаа юм байна гэдэг нэг юм товчхон дүгнэлт хийж болох уу гэж бодож байна. За ингээд шин зууны эхэнд манай шинжлэх ухааны салбарынхан бид нарт олдсож байгаа энэ боломжийг цөмөөр ашиглаж 2 жилийн 3 жилийн өмнө хийсэн нэг хандлагаа өөрчлөе гэдэг одоо энэ үрээ анд нийцүүлж цөмөөр одоо хандлагаа өөрчилсөн. Өнгөрсөн 2 жил би хандлага өөрчлөгдсөн жил байсан гэж бодож байгаа. Одоо ганцхан хандлага өөрчлөгдөхөөр бүх ажилээс үр дүн гарахгүй, одоо бодит үр дүн гарах хэрэгтэй. Тийм учраас бол одоо ингээд 24, 25, 26 он бол манай шинжлэх ухааны одоо салбарууд дээр хамгийн их үр дүн гарсан ийм он жилүүд байх болов уу гэж бодож одоо манай шин сэргэлтийн 6 бодлогын хэрэгжүүлэхэд томоохон одоо үүрэг оруулах гүйцэтгэх салбар нь шинжлэх ухааны салбар байх болно гэдгийг бас онцолж хэлье гэж бодож байна. Ингээд та бүдтэй одоо гарч байгаа туулаа жил за одоо бар жил одоо одож байгаа хуларч одож байгаа бар жил бол их сайхан жил байлаа. Тэгээд туулаа жилдээ эрдмийн хамжилт би одоо эрдмийн хамжилтаар дүүрэн байхын зөвлөлийг өргөн дэвшүүлээ. Ингээд та бүдгийн судалгаа шинжилгээний үр дүн Монгол Улсыг дараагийн одоо дөрөвдөх ажилтны дөрөвдөх шатны
энэ хөгжлийн шин шатанд гарахад тодорхой үүрэг гүйцэтгэсэн ийм үүрэг оролттой ажил байх болов уу гэж бодож байна. Ингээ та бүхэнд маш их баярлалаа.